Сэмэт ханам. За дискрет үтс хичээлийн ээлж видео оруулж байна. Энэ удаагийн видеоор бүгдээрээ гаргалгааны дүрмийн нэг чухал хэсэг болох эсэргээс батлах дүрмийг авч үзсэн. Өнгөрсөн видеонуудаа бүгдээрээ гаргалгааны үндсэн дүрмүүд болоод за шууд гаргалгаа хийдэг дүрмүүдийн талаар авч үзсэн. За өнөөдрийн хичээлээр бүгдээрээ гаргалгааны эсэргээс батлах нарийн тухай авч үзнэ. За ингээд нэг жишээ авч үзье. За ямар нэгэн геометрийн бит бөмбөрцөг ба куб болж чадахгүй гэдэг. За бөмбөрцөг үүссэн байна. За ийм бол уг бит куб болохгүйг батлаа гэдэг. Ийм оюун дүгнэлтийг үүссэн байна. Тэгэхээр энэ оюун дүгнэлтийг зөв оюун дүгнэлт хэсгийг шалгая гэж байна. Тэгэхээр энэ бодлогын өгөгдсөн нөхцөлийг задлан шинжилвэл за геометрийн бие бөмбөрцөг болно гэдэг нэгэн хэллэг байна. За дахиад геометрийн бие куб болно гэдэг ийм хэллэг. Тэгэхээр өгөгдсөн тэр геометрийн бие бөмбөрцөг ба куб бол чадахгүй гэдгийг хэллэгийг за үндсэн атом хэллэгүүдээр нь задлаа бичвэл дараах хэлбэртэй буюу нэг бие томьёо өгөгдсөн байна гэж үзэж болно. За ямар ч геометрийн бие за нэгэн зэрэг бөмбөрцөг болоод куб хэлбэртэй байж чадахгүй гэсэн үг. За хоёр дахь хэллэг нь бөмбөрцөг өгөгдсөн байна. За тэгээд энэ бивэл за куб бол чадахгүй гэдэг оюун дүгнэлтийг хийх. Нэ. Тэгэхээр оюун дүгнэлтийн хэллэгийн логикоор дүрслэл дараах хэлбэртэй томьёологдож байна гэсэн үг. Тэгэхээр гаргалгааны шууд дүрм хэрэглэх гэхэлэр за гаргалгааны эхлэл маань за 1 2 нөхцөл за үзүүл дүрм ясар гэж байна. Тэгээ ингээд харахлаар бид нарт 1 2 дугаар нөхцлөөс шууд цаашаа явах боломж байхгүй харагдаж байна. Тэгэхээр энэ тохиолдолд яах вэ гэдэг асуултанд өнөөдрийн хичээл хариулт өг. За математикт за мөн логикт бол энэ эсрэгээс батлах гэдэг ийм аргыг түгээмэл хэрэгэлдэг. За бидний хувьд тэг геометрийн бие куб болно гэж үзье. Өөрөөр хэл куб болдог гэж. За оюун дүгнэлтийн гаргалгаа нь куб болохгүй гэсэн. Тэгэхээр эсвэл нь куб болдог гэж үзье. Тэгвэл энэ куб болдог гэдэг энэ томьёог гаргалгаанд яаж нэмж бичдэг юм? Энэ мөрийн тайлбарт ямар тэмдэглэгээ тайлбар хийх ёстой юм гэдэг энэ зүйлийг авч үзье. За тэгэхээр гаргалгаа нь үнэн гэж авч нэмж бичиж байгаа. Өөрөөр хэлбэл бэлэн гэж дэвшүүлж байгаа тийм томьёог дэвшүүлэг гэж нэрлээд тухайн томьёоны харгалзах мөрт дэвшүүлэг гэдэг тайлбар биш. За энэ дэвшүүлэг гэдэг бол үнэн гэж үзэж байгаа ийм том юм. Тэгэхээр үнэн гэж үзэж байгаа дэвшүүлэг хийж байгаа учраас бидэнд энэ том яг цаашаа гаргалгааныхаа бусад дүрмүүдийн нэгэн адил хэрэглэх боломжтой. За ингээд энэ дэвшүүлэг томьёогоо ашиглаад 2 4-р томьёноос 5 гэсэн томьёо конвекс үүсгэх дүрмийн дагуу үүсгэсэн байна. За мөн 1 6 гэдэг томьёо гаргалгаанд нэмбэл дараах хэлбэртэй томьёо үүсэж байна. Эндээс харах юм бол бид нар энэ 6 гэдэг энэ хэлбэртэй томьёо ямагт харшлал болохыг харж байна. Харшлал гэдэг нь ямагт хотлоо хатахтай гэсэн. Бидний гаргалгааны дүрмүүдээр
ашиглаад том юмнууд бол үнэн утгатай байдаг тийм том юмнуудыг гаргаж авах ёстой. Тэгэхээр энэ үнэн утгатай том юмнуудыг авч гаргалгаанд хэрэглэх ёстой байтал гарцаагүй худлаа утгатай энэ том юм гараад ихлээр энэ ямар асуудал тохиолдж байна вэ гэдэг авч үзье. Гаргалгаанд гарч байгаа гарчсан саяны тэр гарцал боёо хэзээч үнэн байдаггүй ийм том юм. Гарч байвал үүнийг бүгдээрээ цаашид зөрчил гэж нэрлэв. Тэгэхээр энэ зөрчил юунаас үүсв гэхлээр бидний хувьд эвшүүлгээс маань үүдэн зөрчилд хүрч байна гэж ингэж ойлгож байна. Яагаад тэгэхээр нөхцлүүдээс гадна бид нар энэ дэвшүүлэг гэдэг томьёог гаргалгаанд нэмж аваад үнэн утгатай гэж үзэж аваад тэгээд түүнийгээ томьёоныхоо бодлоо дараагийн гаргалгааны томьёонуудынхаа гаргалгаанд ашиглаж гисэн байна. Тэгээд түүнээс үүдэлтэйгээр бидний хувьд энэ зөрчилд хүрсэн байна гэсэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл биднийхээс бол оюун дүгнэлтийн нөхцөл ба за бидний авч үзсэн дэвшүүлэг нэгэн зэрэг бийлэх боломж байхгүй байна гэдгийг харуулж байгаа. А нөгөө талдаа бидний хувьд бол нөхцлүүд ямагт үнэн байх бийлэгдэнэ гэж үгдсэн. Ийм учраас дэвшүүлэг бийлэгдэхгүй байх юм. Өөрөөр хэлбэл дэвшүүлэх бодлоо утгатай гэсэн. Тэгвэл дэвшүүлгийн үгсгэл нь үнэн утгатай байна гэж ойлгож байна. За тэгвэл гаргалгаанд зөрчил гарсан гэдгийг тэмдэглэх. За гаргалгаанд гарсан зөрчил дээр үндэслээд дэвшүүлгийн үгсгэлийг үгсгэл нь үнэн байгаа шүү дээ. Түүнийг гаргалгаанд нэмдэг ийм дүрм шаардлагатай байна. Үүний тулд зөрчил гэдэг тэр томьёог тодорхой. За зөрчил гэдэг нь логикийн хувьд томьёо болох бөгөөд үргэлж худал утгатай байна. За энэ зөрчил томьёог ашиглаад системийн дүрм тодорхойлъё. За энэ дүрмийг зөрчил үүсгэх дүрм. Энэ гаргалгаанд ямар нэгэн томьёо за түүний үүсгэл гэсэн томьёо хоёулаа нэгэн зэрэг байвал гаргалгаанд зөрчил гэдэг томьёог шинээр бичиж болно. За энэ зөрчил томьёоны тайлбарт зөрчил үүсгэх дүрм гэдэг тэмдэглэл хийнэ. Яагаад тэгэхээр энэ томьёо түүний үүсгэл хоёр бол гаргалгаанд байвал конъюнкт үүсгэх дүрм байна. Конъюнкт үүсгэж болно. Гэхдээ тэр үүсгэсэн конъюнкт нь ямагт харшлал байгаад байгаа. За зөрчил дэвшүүлэг хийх дүрм. Ямар тэгвэл ямар томьёо гаргалгаанд дэвшүүлэг хийж болох юм? Ямарыг болохгүй юм гэдэг хариулт өгөх. Дэвшүүлгээс болоод саяны зөрчил төрчихж байгаа шүү. Тэгэхээр гаргалгаанд үгүйсгэл п хэлбэртэй мөр байвал түүний дараа чи мөрт п гэдэг томьёог дэвшүүлэг болгон гаргалгаанд шинээр бичиж болно. За энэ томьёоны тайлбарт бид нар дэвшүүлэг гэсэн тайлбарыг бичнэ. За одоо ингээд эсрэгээс батлах аргаахаа нэг томьёог оруулъя. Энэ үг чинь өглөө гаргалгаанд үгүйсгэл п мөрийг үзүүлэхээр шаардлагатай байгаа бөгөөд түүний дараагийн мөрт п томьёог дэвшүүлэг болгон бичсэн мөн
зөрчил томьёо гаргалгаанд гарсан бол үгүйсгэл P гэдэг томьёо гаргалгаанд бичээд үзүүлэх мөрийг шийдэгсэн гэж тэмдэглэнэ. Үүнийг эсэргээс батлах 1-р дүрмэг. За энд үгүйсгэлтэй томьёо үзүүлэх шаардлагатай бол бид нар үгүйсгэлтэй томьёог нь дэвшүүл хийж байна. За томьёо зөвчл дараах хэлбэртэй гэсэн үг. Энэ томьёог шийдэх шаардлагатай байна. За эсвэл үгүйсгэлгүй томьёог нь дэвшүүлсэн байна. За дэвшүүлэл хийж байгаа зорилго маань зөрчил үүсгэх буюу эсвэл батлах зорилготой. За ингээд зөрчил томьёо үүссэн тохиол энэ зөрчил маань шийдэгдсэн гэсэн үг. За түүний дараа гаргалгаанд дэвшүүлэл хийгээд зөрчил үүссэн учраас за энэ дэвшүүлийн эсрэг томьёог гаргалаа нэмж болно. За ингээд анхны үзүүлэх томьёо шийдэгдсэн гэж ингэж ойлгох нэ. За тэгвэл анх өгсөн оюун дүгнэлтийг эсрэгээс нь батлая. Тэгэхээр оюун дүгнэлтийн хувьд за куб болохгүй гэдгийг батлах ёстой. Эхинд бол куб болдог гэдэг дэвшүүлэл хийчих. За ингээд 2-4-р томьёоны дэвшүүлэл хийж байгаа нь зөрчил үүсгэх зорилготой. За 2-4-р томьёоны тусламжтайгаар 6-р томьёо конекс үүсгэх төвөөр гаргасан байна. Ингээд хартал 1-6-р томьёо маань зөрчил үүсгэх дүрмийн дагуу зөрчил үүсгэсэн байна. Тэгэхээр энэ зөрчил томьёонд гаргаж явах буюу эсвэл батлахын үйлдэл маань хийгдсэн гэсэн. За энэ зөрчил шийдэгдсэн. За тэгэхээр одоо гаргалгаанд энийг энэ томьёог батлах үзүүлэх шаардлагатай байдаг. За эсрэг томьёог нь дэвшүүлснээс зөрчил үүссэн байгаа учраас эсрэгээс батлах дүрмийн дагуу энэ 8 гэдэг томьёог бичиж болно. Гаргалгаанд нэмж бичиж болно. За ингээд үзүүлэх томьёонд гаргаж явах томьёо манд гарч ирсэн учраас үзүүл мөр маань шийдэгдсэн. За ийм хүү бид нар эсрэгээс батлах дүрмийн дагуу оюун дүгнэлтийн гаргалгааг хийж чадлаа гэж. За жишээ, дараагийн жишээ байна. Дараагийн жишээний хувьд за энэ томьёог гаргаж явах шаардлагатай байна. За тэгэхээр үгүйсгэлгүй томьёог дэвшүүлэл хий. За эсрэгээс батлах гэж байгаа учраас мэдээ зөрчил үүсгэх зорилготой байгаа. За 1-4 томьёноос Q, за 2-4 томьёноос Q үгүйсгэл гэдэг 2 томьёо гаргаж авсан. За 6-7 томьёо бол зөрчил үүсгэж байгаа учраас зөрчил үүсгэх томьёо шийдэгдсэн. За гаргалгаанд дэвшүүлэл хийгээд зөрчил төрсөн учраас эсрэгээс батлах дүрмийн дагуу эсрэг мөрийг гаргалгаанд нэмж томьёо гаргалгаанд нэмж өчч болно. За эсрэг томьёог нь гаргалгаанд нэмж өчснээр үзүүлэх мөр шийдэгдсэн. Ингээд оюун дүгнэлтийн гаргалгаа эсрэгээс батлахын тусламжтайгаар батлагдсан. За тэгвэл заавал үгүйсгэлтэй томьёо гаргалгаанд нэмэх юм уу гэдэг асуултанд дараах байдлаар хариулдаг. Тэгэхээр үгүйсгэлгүй томьёог үзүүлэх шаардлагатай боيو. Ийм гаргалгаанд байгаа үед энэ дэвшүүлэл хийж эсрэгээс батлах аргыг хэрэглэх дүрм хэрэгтэй байна. Түүнийг бид нар эсрэгээс батлах 2-р дүрм гэв. За тохиолдолд дараах оюун дүгнэлт өгсөн байна. За энэ оюун дүгнэлтийг шууд гарах нөхцөлдөө шууд гарах боломжгүй. Тийм учраас гарцаагүй дэвшүүлэл хийж энэ оюун дүгнэлтийн батлах шаардлагатай болж байгаа гэсэн үг. За
тэгэхээр энэ оюун дүгнэлтийн хэвд түүний үгүйсгэлийг дэвшүүлэх болгож гаргах хана бичээд үзье. Бүгэн бид нар үгүйсгэлтэй томьёо байхад түүний эсрэг үгүйсгэлийн томьёог нь гаргалгаа дэвшүүлжсэн. Түүнтэй ижил логикоор хандаад үзье. За мэдээж яг хөглөр эсрэгээс батлах зорилго тавьж байгаа шээ. Зөртөл үүсгэх зорилготой. За ингээд модус толеранс дүрмээр 2 дөрөвдүгээр том юмнаас модус толеранс дүрмээр дараах томыг гаргаж авлаа. За энэ маань үгүйсгэлийн дүрмээр дараах хэлбэртэй болно. За энэний дараа 1 7-р том юмнаас модус толеранс дүрмээр Q гэдэг томыг гаргаж авлаа. За ингээд харвал 4 8-р мөрөнд зөрчил үүсэж байна. Тийм учраас зөрчил үүсэх томьёо шийдэгдсэн. За зөрчил үүсэх томьёо шийдэгдсэн байна. За тэгвэл яаж ярих вэ? Дахиад аргаланд томьёо үзүүл пэд хэлбэртэй томьёо нэмж бичдэг тийм дүрм хэрэгтэй. Тэгэхээр гаргалгаанд үзүүл П гэдэг хэлбэртэй мөр байвал түүний дараа чи мөрт үгүйсгэл П гэдэг томьёо гаргалгаанд дэвшүүлэг болгон шинээр хийж болно. За ингээд гаргалгаанд үгүйсгэл П гэдэг томьёог дэвшүүлэг хийсэн тохиолдолд зөрчил хөрчөөрөл гаргалгаанд П гэдэг томьёог бичээ. За үзүүлэх мөрийг шийдэгцэн гэж тэмдэглэж байна. За үнийг эсрэгээс батлах 2 дугаар дүрмэг. Тэгэхээр зөрчил төрсөн байна. Тэгэхээр бид нар бол энэ дэвшүүлгийн эсрэг буюу Q гэдэг томьёо гаргалгаанд нэмж бичиж болно. 10 дугаар томьёо. За тэгээд ингээд энэ үзүүлэх мөр шийдэгдсэн гэж үзэл ингээд эсрэгээс батлах 2 дугаар дүрмийн тусламжтайгаар бид нар оюун дүгнэлтийн гаргалгааг хийчлээ гэж ингэж байна. За тэгэхээр энэ удаагийнхаа видеон дээр бүгдээрээ оюун дүгнэлтийн гаргалгааг шууд биш хийдэг эсрэгээс батлах дүрмийн тухай үзлээ. Эсрэгээс батлах дүрм ямар үед хэрэглэгдэж байгааг анзаарсан бах. Эсрэгээс батлах дүрм бол үндсэндээ тухайн оюун дүгнэлтийн нөхцлөөс оюун дүгнэлтийн гаргалгааг шууд хийх боломжгүй үед энэ эсрэгээс батлах дүрмийг хэрэглэх нэ. За ингээд дараагийн хичээлээр уулзъя. Баяртай.